Таны сонсох суваг өгүүлж байна. Дэлхийн сонгодог зохиол Мартин Эден. Зохиолч Джек Лондон. 5 дугаар хэсэг. 9 дугаар бүлэг. Сэтгэлдээ бүсгүйтэйгээ уулзахын мөрөөсөл болсон Мартин эдийн Тэнгисийн замын аянаас яарсаар Калифорнид эргэж ирэв. Тэрээр 8 сарын өмнө хамаг мөнгөө бараад Соломовын олон арлын хавьд сураг гарсан нэгэн булшийг ирэхээр яваа онгоцонд хөлсний ажилчнаар орж суусан ажээ. Хөлгийнхэн удаан хугацаагаар их эрэл хийсэн авч олох горилго тасраад Австралид ирж тооцоогоо хийсэн даруй Мартин Сан Франциско орохоор явах хөлөгт суужээ. 8 сар аялахдаа Мартин нутагтаа нэлээд хэд хоног суурин суугаад хүрэлцгүйц мөнгө олсноор барахгүй. Завч өлөө бүхнээс амбаачлан хичээл номоо үлэмж ахиулжээ. Ухаан хурц юмд шамдангуйн дээр Рөвд татагдсан хайрын сэтгэл түүний урам зоригт хүч нэмж өгчээ. Рөвээс авсан хэлний зүй номоо хэд дахин уншиж судлаад нэлээд буйртай эзэмшсэн учраас бусад цэргийн буруу хазгаа хэллэг дэс дараагүй яриаг ажиглах болж дотроо шүүмжилж эхлэв. Чех соргог болж хэлний зүйн учрыг ойлгож авснаа ажиглаад Мартин ихэд баярлжээ. Мартин эдийн хэдийгээр өөрөө цэгцтэй ярьж дадаагүй ч гэсэн буруу хазгаа үг бүр чихэнд нь хөг нийлээгүй хөгжим мэд чииртэй сонсогдох болов. Зөв цэгцтэй ярьж гүйцэд дадна гэхэд бас л их хугацаа хэрэгтэй байв. Мартин эдийн хэлний зүй гэж үзэж дууссныхаа дараа өдөр бүр 10 үг цээжлэхэр шидэд тойл бичиг барьж авав. Энэ нь түүнд амаргүй ажил байва. Хөлгийн харуул зогсох буюу жолоо барьж явахдаа цэвэрхэн ярьж сурахыг хичээн цээжилсэн үгээ давтан уншина. Рөфийн зөвлөснийг Мартин ямагт санаж явлаа. Нэг мэтгэд Мартин англи хэлээр азаа туршихаар үдий мөнгө зарцуулан энэхүү аяныг хийж хөлгийн бүхээгт сууж яваа дарга нараас ч илүү зөв цэвэрхэн ярих болж байв. Нүдийг нь харахад загас мэт санагдах Норвеги ахмадад Шекспирийн зохиол бүрнээрээ байхыг Мартин санамсаргүй олж харваа. Чухамдаа Шекспирийн зохиолыг нэг ч удаа сөхөж үзээгүй явсан аж. Мартин дотуур цагаан хувцсны хэрэглэлийг нь угааж өгч хөл сүртэгтэн тэр номыг уншиж байх зөвшөөрөл авав. Тэрээр Шекспирийн эмгэнэлт жүжигээс гойд их амтрхан уншсан хэсэг төвөггүй цээжилжээ. Шекспирийн зохиолд гүнзгий авцсан учраас хэсэггүй ертөнц түүний нүдэнд Елизаветийн театрын дүр хэлбэрээр харагдах бодол санаа нь аянда шүлэг болон эвлээд байх шиг болов. Хэдийгээр Мартины амнаас хоцрогдсон болох үг цух байсан хэвээр боловч энэ нь түүний чихэнд сайхан дасгал болж англи хэлний яруу сайхныг үнэлж сурахад үлэмж тус төхөм үзүүлжээ. Мартин энэ 8 сарыг тун ашигтай өнгөрөв. Энэ завсар үгнийхээ санг баяжуулж ухаанаа задлан өөрийгөө нилээд сайн таньж авав. Өөрийгөө цэгнэж үзвээс нэг бодоход туйлын мулгуу хүн шиг, нэг бодоход тун лут хүн шиг санагджээ. Юу ч гэсэн бусад нөхдөөсөө асар хол төрүүлснийг мэдсэн, цааш нь бас хичнээн хол төрүүлж болохыг Мартин төдийл бодсонгүй. Өөрийнх нь хийснийг бусад нөхд нь мөн хийж чадмаар боловч өөрөө арай илүү юм шиг санагдаад байва. Мартин эдийн ертөнцийн сайхныг тусгаж авахдаа гойд хурц байв. Тэрээр сайхын мүзэгтээ Рөфийг дурсаж жаргал цэнгэл түүнтэй хуваалцахыг мөрөөснө. Нэг өдөр номхон далайн хязгааргүй ихийг Рөвд бичгээр шийдлээ. Энэ шийд юм бүтээх гэсэн хүсэл эрмэлзлийг нь бадраа. ертөнцийн гоо сайхныг гагцхүү Рөвд загтал бичих бус ертөнцийг харж сонсож чаддаг зүрх сэтгэлийг нь догдлуулан амтрахж чаддаг хүмүүсийн нэг болоод зохиол бичиж гисэн бодол харвсан сум адил орж ирэв. Ер нь Шекспир шиг шүлэг, яруу найраг, роман тууч, жүжиг аль нэгж гэсэн бүгдийг нь бичдэг хэрэгэ. Энэ бол ёстой алдар нар. Ингэж л Рөфийн хайр сэтгэлийг татъя. Жилд $30,000 орлоготой. Хэрв хүсвэл дээд шүүхийн гишүүн болж чадна гэж бодож суугаа тэр Бэтлер мэтийн хүмүүсийн дэргэд бичгийн хүмүүс гэдэг чинь ертөнцийн мундагчул шүү дээ гэж бодов. Энэ бодол түүнийг бүхлээр нэзэмджээ. Сансан бүхэн бүтмээр чадмаар санагдсанд согдсон Сан Францискогийн зүг буцах замынхаа турш зүүдэлж байгаа юм шиг авл. Аугаа их далайн бусад юмс нийлээд түүнд нэг зүйл болж харагдваа. Рөф
Дээрэмтэр Рофийн аж төрөн сууж буй бүхий ертөнцийг Мартин сая тов тодорхой олж харав. ертөнц түүний нүднээ тодорхой хэлбэр дүрийг олж гараараа бариад ээш тийш нь хөдөлгөж эргүүлж тойруулан харж болмоор санагднаа. Энэ ертөнцид учир нь олдохгүй манан бодон олон бай. Мартин ертөнцийг нэг нэгэнгүй ялган харж чадаагүй ч гэсэн бүгд нь харж авсны сацуу мөндөр бүхнийг эзэмших аргаа сонгон олж амжижээ. Бэчи. Энэ хүслэн өртсөн гал айдал дүрлцэв. Бэчхийг хойшлуулалгүй хамгийн түрүүнд шарил хайсан экспедицийн тухай шууд бичиж эхлэхээр шийдэв. Өгүүлэлэг бичээд Сан Францискогийн аль нэг сэтгүүлийн газар явуул. Харин энэ тухай Рофт хэлхийн хэрэггүй. Миний нэрийг хэвлэлээс өөрөө олж уншаад гайхаг, баярлаг, бэчинж, сурамч. Хоног 24 цагтаагаас хойш бололгүй яах вэ? Ажил хийж чадаж байсан цагт хүнээс дутах юм юр алга. Даагдаж дийлдэхгүй юм юу л байх вэ? Дөөнд далаа тэнгисээр хисэж явдаг усан цэргийн алба хааж явахын хэрэг алга байваа. Мартин өөрийн байр суурийг дүрслэн харжээ. Зохиолчхонд бас өөрийн байр суурь гэж байдаг шүү дээ. Амжилт аяндаа хүрээд ирдэггүйг Мартин эргцүүлж бодлоо. Эхлээд жаал жуулын бичиж хичээл сурлагаа үргэлжлүүлэхэд хүрэлцгүйц мөнгө хоримтлуулах хэрэгтэй байв. Эйхүү суралцаж бэлтгэж аваад том зохиол бичиж эхлэв. Тэгсэн цагт Мартины нэр хүнд бүхний амнаас гардаг болноо. Тэр болтол чухам хэдий хэрийн хугацаа шаардлагадахыг бараг заалж чадсангүй. Тэгсэн цагт Рофт сая тоогдож болох бөгөөд энэ нь Мартин чухлаас чухал байжээ. Алдар зуутай болох сайхан. Гэхдээ Мартин дан ганц алдар нэр хөөцөлдөж байсангүй. Рофт хайрын сэтгэлтэй болж түүний төлөө алдар нэрийн мөрөөсөл болж байсан хэрэг. Мартин өвөр дүүрэн мөнгөтэй Оклендд хурж ирээд хуучин сууж байсан Бернард Хийгэн Ботамын байшингийн мөнөөх бяцхан өрөөнд байрлан ажилд оров. Хайгуулчдын тухай найрууллаа бичиж гүйцэж байж гэрт нь очихоор шийдээд буцаж ирсэн тухайгаа Рофт мэдэгдсэнгүй. Рофттэй уулзахыг ийхүү хоошлуулсан бүтээлч ажилдаа ул айрсных юм. Бас түүний бичсэн өгүүлбэр бүр Рофийг ойртуулж өгч байваа. Найруулал хэдий хэрийн хэмжээтэй байх ёстойг мэдхэр Сан Францискогийн тойм сэтгүүлийн нэм гарагийн хавсралтанд нийтэлсэн 2 худас найрууллын үгийг тоолж үзээд түүгээр баримжаа болгохоор шийдэв. 3 өдөр зогсоо зайгүй ажил болж найрууллаа бичиж гүйцээд уншихад гаргад сайтай химэн томруу үсгээр хуулж бичвэ. Тэгсэн даруйга номын сангаас авчирсан зөв бичгийн дүрмсөгтөл уул амөр давхар хашлагын тухай өгүүлсэн харагдав. Энэ тухай түрүүний мэдэх нь яаваа. Найрууллаа дахин хуулж бичихээр тэр дороосов. Мартин идэв. Зөв бичгийн сурах бичиг байн уншиж өдөржин хуулнаа. Жирийн сурагч жил сурдаг эмийг энэ нэг өдөр сурч амживаа. 2 дахин хуулсан найрууллаа болгоомжтойо хуулж бариад нэг сонин хартал гар бичмэлийг хуйлж барьж болохгүй мөн хуудасны зөвхөн нэг талд бичиж байхыг зохиол эхлэн бичигчдэд анхааруулсан байна. Энд дурдсан 2 дүрмийг хоёулангийн зөрчижээ. Цааш нь уншиж үзвээс сайн сэтгүүлийн газар хэвлэлийн үе бүхэн $10 доошгүй шагнал өгдөг гэсэн байна. Мартин 3 дахь удаага хуулж бичээд 10 үеийг $10 дахин үржүүлж үзвээс үр дүн нь ямагт $100 гарна. Энэ нь хөлөг онгоцсон цэргийн алба хаахаас гавьгүй дээр ашигтай юм гэж бодов. Хэрв 2 дахин хийсэн гологдлыг эс оролцуул бол өгүүлэлэг 3 өдрийн дотор бэлэн болжээ. 3 өдрийн дотор $100. Ордынхаар тийм хэмжээний мөнгө олохын тулд 3 сар тэнэх хэрэгтэй байв. Бичиж чадах байж усан цэргийн алба хааж явна гэдэг тэнэг хэрэг. Мартин чухамдаа мөнгө өөрөө сайхан санагдсангүй. Мөнгөөр зугаацаж аятайхан костюм худалдан авч энэ бүхнээр тэрхүү амьдралыг бүхэл бүтнээр нь эргүүлж урам зориг оруулж өгсөн тэр гойлог цагаан бүсгүйд ойртхон сайхан санагдчих. Мартин гар бичмэлээ том дугтуунд хийж хаяглаад Сан Францискогийн тойм сонины эрхлэгчд илгээв. Сонины газар илгээсэн юм бүхнийг ирсэн дорн хэвлдэг байх гэж боджээ. Найрууллаа баасан гарагт илгээсэн нэм гараг гэхэд лав хэвлэгдэн хэмээн хүлээв. Эрсэн тухайга Рофт ингэж мэдээлэх нь багтаа санагдаж эрх нэм гарагт Рофинд айлчлахаар төлөвлөв. Тэр завсар хүүхдэд зориулан адал явдал бүхий өгүүлэлэг бичиж багчуулын сэтгүүлд илгээх тухай бас нэг ухаан орвоо. Энэ нь зөв зүйтэй туйлын мэрэгэн бодол бөгөөд ер нь их амжилт олж болмоор санагдана. Уншлагын танхимд орж багчуулын сэтгүүлээс баахан дугаар аваад үзэж сутал том оохон бараг цаалбал 3000 орчим хүүхдэд өгүүлэлэг дуужийг 7 хоног тутамд хэд хэдэн дугаар дамжуулан таслан нийтэлсэн харагдана. Дууж бүрийг 5 дугаарт,
Заримыг нь 7 дугаарт нийтлсэнийг хараад Мартин үнийг мөрдөг болгохоор шийдэв. Мартин урд халим агнуурыг хөлөгт сууж Арктикаар явсан аж. Уг хөлөг 3 жилийн хугацаатай аян хийхээр гарсан боловч суурилд учирсны улмаас хүмүүс нь хагас жил болоод буцаж ирсэн юмсанжээ. Мартин хэдийгээр сайхныг зөгнөж мөрөөсөл болж байсан боловч үүнээсээ өөрийн мэдих зүйлийг бичмээр санагдана. Тэрээр халим агнуурыг мэддэг, чаддаг байсан тул үүн дээрээ тулгуурлан 2 жаалд тохиолдсон адал явдлын тухай зохион тойрвохоор үзгээ барив. Ийм зохиол бичих түн төдийлбэх биш байваа. Хагас сайн өдрийн орой болоход зохиолын 3000 үгтэй эхний хэсэг бэлэн болов. Мартин зохиол бичиж эхэлсэнд Жим сэтгэл тун ханамжтай байв. Харин хийгэн боотом манай гэрээс нэг цаасан ирээчигч гараад ирэх нь хэмээн бөөн инээд болов. Мартин идэн авга ахынхаа өөдөөс юу ч хэлсэнгүй. Сан Францискогийн том сонины нэм гарагийн дугаарыг эргүүлж шарил хайгчдын тухай найруулал уншаад юу гих бол хэмээн дотроо инээдсэн. Нэм гарагийн өглөө Мартин эртлэн босож сонин олж ирэхээр их хаал гаргаваа. Сонины шин дугаарыг анхааралтай хэд дахин эргүүлээд байранд нь буцааж тавил. Зохиолоо нийтлүүлнэ гэж хэнд ч хэлээгүй нааз болжээ. Мартин хэсэг үе гайхснаа сонинд 2-3 хоногийн дотор нийтлэгдэггүй байж ч болох юм. Миний бичсэн найруулал болохгүй бүтэхгүй юм лав байхгүй. Эсвэл сонины эрхлэгч нийтлэхээс урд санал бодлоо бичгээр ирүүлэн байж ч гэж таал. Өглөөнийхөө цаг уусны дараа туужаа өргөжлүүлж бичгээр суув. Мартин хэдийгээр тол бичиг, зөв бичгийн дүрм харах гэж санаа бодол саадах боловч уг нь аяндаа урсан үзэг тун хурдангүй. Мартин эдийн бүтээлч их ажилласаа саадах завсраа зохиол бичих дүрм горим эзэмшиж санаа бодлоо илэрхийлж сурч байгаадаа баярлан бичиж гүйцсэн бүлгээ дахин уншина. Мартин эдийн туужаа харанхуй болтол бичээд дараа нь номын санд очиж сар буюу 7 хоног тутмын сэтгүүл эргүүлж шөнийн 10 цаг өөрөөр хэлбэл хаахыг нь хүртэл суув. 7 хоногийг иймэрхүү байдлаар өнгөрөөжээ. Өдөр бүр 3000 үг бичиж сэтгүүлийн газар ямар шүлэг, өгөөлөл, тууж явуулвал дуртай хүлээж авахыг мэдж авахаар орой бүхэн номын санд очиж сэтгүүл уншдаг байв. Тоо томшгүй олон зохиолчийн хэнийхэн ч бичсэн зохиолыг бичиж чадмаар санагдана. Хэрв зав чөлөө ихтэй бол бүр тэднээс илүүтэйгээр ч бичиж чадах нь гарцаагүй байв. Номын мэдээ сэтгүүлд хэвлэлийн шагналын тухай өгүүлэл нийтлсэнийг Мартин сонирхож уншлаа. Тэнд Киплийн зохиолынхоо үг бүрд $1 авдаг ажээ. Ялангуяа эхлэн бичиж байгаа зохиолчид тэргүүн зэргийн сэтгүүлд нийтлүүлсэн зохиолынхоо үг бүрд 2 центээс доошгүй шагнал авдаг гэсэн өгүүлбэр түүний сонирхлыг гойд их татав. Багчуулын сэтгүүл тэргүүн зэргийн сэтгүүл гарцаагүй мөн тул Мартин зөвхөн нэг өдөр бичсэн 3000 үг л $60 хүрчээ. Энэ шагнал хөлөг онгоцоор 2 сар тэнэж байж авдаг хөлстөө тэнцэх байв. Мартин туужаа баасан гарагийн орой бичиж гүйцвэ. Яг 21000 үгтэй болчээ. Үг бүрийг 2 центээр үнэлж үзвэс даруй $420 хүрв. 7 хоногийн ажил гэж бодоход чамлалтгүй мөнгө шүү. Мартин амьдралдаа тийм бөө мөнгө нэг мөсөн олж үзээгүй тул эхлээд яаж зархаа мэдсэнгүй. Шавхаж баршгүй тийм алтан худаг гэж байдаг. Юу ч гэсэн хувцаслаж авъя. Сонин сэтгүүлийг би бөөнөр нь захиалъя. Номын санд очиж уншихаар гүйж байхын оронд зайлшгүй хэрэгтэй лавлах бичгүүд худалдаж авъя гэж шийдэв. Гэтэл бас $420 цаана нь өдий төдий үлдээд байв. Түүнийг зарцуулж барах арга хай толгойгоо эргэтэл бодоод Гертрүүд ихчтэй зарц олж өгөх, Мариан дундаг дугуй авч өгөхөөр шийджээ. Мартин багчуулын сэтгүүлд зузаан болсон гар бичмэлээ илгээсний дараа совд түүсэн тухай бас нэг найруулал бичгээр төлөвлөд Бям гаргийн орой Рофинд очихоор гарваа. Гарахынхаа өмнөх нь Рофт урьдчилан утсаар хэлэх хүргэжээ. Роф түүнийг гаднаа өгтөж ав. Мартины нөгөө бяр чадал эрүүл чирэг баймах бод Рофийн хамаг хүслийг шууд булаав. Тэр бэр чадал өөрт нь шилжиж ирэх болж судас шөрмөс юуг нь гөрвөлзүүлэн хөлийг нь газар хүргэхгүй догтлуулва. Мартин гараараа Рофийн гарыг шүргэх үйс зочис хийгээд цэнхэр нүдийг нь ширтэв. Гэвч ийхүү ширтгэхийг 8 сар наран чарагдсан маргар царай нууж ис чадсан тул Роф ажиглаад инээд арайхийн барьж байв. Тэгснэ Мартины өмссөн костюмыг хараад инээд нь хүрхэ болов. Костюм нь тун их зөгсөн харагджээ. Энэ бол Мартины анхудаа захиалж хэлгсэн костюм байл.
Энэ костюмаа өмсөө зогсож байгаа Мартиныг харахад нуруу турумцих нарийнханч болсон мэт байв. Гэтэл бас Мартин өрөөсөн гартаа зөөлөн бүрх барьсан харагдав. Ров малгайг нь өмсүүлж үзээд эхэд зогсныг нь гайхан магтана. Ров баярлаагүйгээр баярлжээ. Мартин ийхүү хувирсныг өөрийн гавья хэмээн бахархаж цаашид хэрхэн засаж ямар хүн болгох тухай төлөвлөн бодлоо. Ялангуяа Мартины хэл яриа засарсан Ров гойд их баярлваа. Энэ нь түүнд хамгийн гол зүйл санагджээ. Мартин үгийг зөвхөн зөв хэлдэг болсон төдийгүй урдынхаасаа гавгүй чөлөөтэй ярьдаг болоод үгийнхээ санг үлэмж арвжуулсан байва. Гэлэж гисэн яриандаа амхалж үе итгээд цохол зуулан үгийн төгсгөлийг буруу хэлж өгүүлбэрийнхээ утга санааг алдагдуулахын сацуу саяфтар цээжилсэн үгээ зөв хэлхийг хичээн байн төгдөрнө. Мартин бодсон санснаа зөв илэрхийлдэг болсны дээр ав хаалж сэргэлэн ухаан нь хурц түүний ярианаас элтэд харагдана. Үүнд нь Ров хосгүй ихээр баярлан сууна. Мартин үгийн алиа хошин үгээр бусад нөхдийнхөө хайрыг ямагт болоод гсанч. Түрүүчийн удаа Ровтэй уулзахдаа үг дутмгийн улмаас алиалж хошигнож чадаагүй ажээ. Мартин одоо овоо дассан учраас эдний түрүүчийн шиг хүн нэрхэд байсангүй. Гэхдээ чөлөөтэй хөгжөөнтэй яриа хөрөө үүсгэхийг Ровд даатхан бие барьсаар байваа. Хэдийгээр өөрөө яриа хөрөө үүсгэхгүй ч гэсэн ам зэрэгцэн ярихыг аль болохоор хичээсэн. Мартин бичснээ яриад цаашид зохиол бичиж амзуух үүний сацуу хичээл сургалгаа үргэлжлүүлэх санаатай байгаагаа ярив. Гэтэл Ров тэр төлөвлөгөөг нь оошоосонгүй. Хайн хуйнг чагнаад чи утга зохиолыг уран дарахны ажилтай л адилхан гэж бод. Би бүхнийг мэдэх хүн бишээ. Гэхдээ хинч гисэн ингэж хэлнэ. Чи бодлоо. Хүн наад зах нь 3 цаашилбал 5 жил суралцахаас нааш сайн дархан болж чадахгүй. Гэтэл зохиолчд чинь төмрийн дархнуудтай зүйрлэх улс биш. Мөнгийг хамаагүй их уудалдаг улс. Хэрв хүн хүсснээрээ зохиолч болчихдаг бол зохиолч хүн олон байдаг байх. Зарим нь бичих гэж оролддог юм. Гэж бодсон санснаа нуулгүй ярьда. Надад авиас байхгүй гэж юу? Та эр хүнийг басаж болдоггүй юм гэж Мартин асуув. Айтайхан үг олж ийхүү онож асуусандаа Мартин дотроо баярлацсан. Морз баяны зочид хүлээн авах өрөөнд ийхүү ярилцаж суугаан Мартин дүрслэн харагданаа. Гэтэл бас түүний туулж өнгөрөөсөн ой гутам бүдүүлэг амьдралын олон 100 дүр нүдэнд нь тусна. Эрээн бараан амьдралын энэ олон дүр удаан үргэлжилсэнгүй. Үзэг дээд өнгөрсөн тул түүний санаа бодлыг самруулж ярианд нь саад болсонгүй. Хамаг юм сайн хүмүүжил, соёлын уул мөр бүхий тоглог тасалгаанд ном, уран зургийн дотор англи сонгодог хэлээр өөрийгөө энэ гоо сайхан энхри бүсгүйтэй ярилцаж байгаагаар дэвэргэлийнхээ дэлгэцнээ Мартин олонтаа гарчээ. Жигт тод гэрэлт туссан энэ байдал дэлгэцийн голыг эзлэх мэт. Төвний эргэн тойрон дэлгэцийн захаар огт өөр байдал үзэгдэж алга болж байх бөгөөд аль нэгийг нь Мартин дураараа сонгон үзэж чадна. Тэр байдлууд сөөмгөр манан дотроос тод ул автер гэрэлд орж дараалан солигдно. Архины мухлагт үхэрчд сууж виски архиулж тэдний эргэн тойронхоор аалын үг холилдсон яриа сонсогдож Мартин тэдний дунд архи ууж хамгийн гаарсан архичин хэрүүлжтээс дутах юмгүй хараалцсан байгааг эсвэл тэдэнтэй цог сууж хөзөр хуваа шоо шажигнуулан хайж байгааг олж үзнэ. Дараа нь цээж нүцгэлээд нудраг зангидж Ливерпулийн хонгор үсттэй зодтолдохын өмнөхөн Сакс Вагиана хөлгийн урд хэсэг дээр зогсож байгаагаар дараа нь бослогдсон нэгэн бүрхэг өглөө Джон Гожерс хөлгийн цус нийлээсэн талбайг олж үзэж мөн татуулсан үхэж байгаа ахлагт туслагч Ахмад ийн гардах утаа үгсэн гарбуу хараалт татсан шархадсан хилэгнэж нүүр царай нь хувирсан усан цэргүүд тойрон байгааг үзээд энэ бүхэн нь дахин тайван намгүм тод гэрэлтэд төв байдал болон үзэгдэж мөн уран зураг номын донд өөртөө үг хэлэлцсэн суугаа Рофиг олж үзвэ. Өөртөө зориулан Рофийн хөгжимдөж буй төгөлдөр хуурыг ч харав. Үүнийг хийж чадах чадвар надад байна гэж та яагаад бодож болохгүй билээ? Гэсэн зөв зохион байгуулж өгүүлсэн өөрийн үгийг сонсов. Хэрв хүн төмөрчин байх авьяастай байвал гүйцээ гэж үү? Урдч суралцаагүй байж төмөрчин болсон хүн байна гэж би огтуулаагүй гэж Роф энэн үгүүлвэ. Та надад ямар зөвлөгөө өгөх вэ гэж Мартин асуугаад. Гэхдээ зохиол бичиж чадна гэдгээ үнэхээр мэдэж байгааг минь санаарай. Үнийг тайлбарлахад бэрх боловч үнэн нь тэр. Зохиолч болно уу байна уу хамаагүй суралцах хэрэгтэй. Та ямар ч сонгон авлаа гэхэд боловсрал хэрэгтэй. Гэхдээ тэр боловсрал санамсаргүй бус харин дэс дараалалтай байх ёстой. Та сургуульд орвол таарна гэсэн хариу сонсов.
Тэгэхдээ гэж Мартин эхэлтэл тэр хооронд та зохиол бичиж болно гэж Руфийн үгийг таслан өгүүлвэ. Аргагүй бичих болно доо гэж бүдүүлэгдвхэн хариулсанд яагаад гэв. Мартин хэлсэн үгээ шургуу хамгаалж байгаа нь Руфд таалагдаагүй тул түүнийг дургуутсан харваа. Юм бичихгүй бол суралцаж чадахгүй шүү дээ. Хоол хүнс, ном, хувцас гунар худалдан авах хэрэгтэй болно. Би чинь тухай дандаа мартчих юм. Та бэлэн орлоготой төрөхгүй яасан бэ гэж хүүхэн инээн асуув. Эрүүл мэнд саруул ухаан хоёр байвал орлого өөрөө ороод ирэх болно. Би таны төлөө гэж золтой л хэлчихсэнгүй. Өөр ямар нэгэн юмны төлөө их үеилүүд үйлдэж чадах юм. Үеилүүд гэж бүү хэлээ. Энд чинь маш болох юм гэж хүүхэн худал айсан царай гарган өгүүлвэл Мартин ичвэ. Таны зүгөө та миний үг хэлийг дандаа засаж байгаарай гэж тэр өгүүлжээ. Би дуртай гүйцэтгэнэ. Танд сайн юм их бай. Тэр бүхэн тань улам сайн болоосаа гэж би хүснэ. Мартин дахин Руфийн гардах баримлын шавар болон ховирч дуртай юма барайсаа гэж хүсэж байхад Руф нь өөрийн хүслэн болсон эр хүнтэй үлгэр нэг хүнийг байрч буй болгохыг хүсжээ. Дунд сургуулийн эсэлтийн шалгалт даваа гарагт эхлэн гэдгийг Руф өгүүлэхэд шалгалт өгөхөөр очно гэж Мартин даруй мэдэгдэжээ. Үүний дараа Руф төгөлдөр хураар удтал тоглож дуулахад Мартин яагаад над чиг горилон хүсэх үе олон хүн энэ бүсгүйг мөн горилон хүсэж явдаггүй билээ гэж гайхан бүсгүйг бахархан ховдог нүдээр ширтэн зогсов. Таны сонсох сувг өгүүлж байна. Арав дугаар бүлэг. Мартин тэр өрөө Морзын хоол идэж тэнгисийн сониноос яриад элгэв. Эцэг нь Мартиныг ихэд тоож үзсэн тул Руф сэтгэл тун хангалуун суув. Дэлгсэн ярианы сэдвийг Мартин 13 шиг мэдэж байснаас Морз баянд оюун авхаалж сэргэлэн дөрвөн гихчийн хүү харагджээ. Мартин бүдүүлэг үг цухилгах, буруу хазгаа ярихаас эмээн хэлэх үгээ урдаар сайдар тунгаан боловсруулж ааж өгнө ярина. Тэрээр бараг жилийн өмнө эдний данх ирснийг бодвол бие барихгүй хавьгүй чөлөөтэй байсан боловч даруй зан баг зэрэг ичимхий байдал нь өөрчлөгдсөнгүй. Энэ нь Мартины сайхан хувирсныг дотроо гайхад суусан Мор завгаад гойд их таалагджээ. Мор завгаа нөхөртөө "Манай Руфа харчуулыг юр гайхардаггүйсэн. Харин энэ хүүдэл эхэлж царай өглөө. Сүүлдээ сэтгэл түгшээд байх боллоо" гэхэд Морзгой өөдөөс нь гайхсан янзтай гараад "Чи тэгэд энэ хүүхэдтэй ойр дотн байлгах дуртай байна уу?" гэж асуув. "Охин минь энэ хэвээрээ явсаар өдөлчихвэл ямар сайн байх вэ? Харин одоо цааш та харчуулаас зожигрохоо болвол боллоо доо." "Тийм хэлээд яах вэ? Үгүй ингэхэд ер нь харчуулыг сонирхож эхэлж байгаа биш. Энэ усан цэрэг хүүхдийг тухайлан шохоорхож байж болох юм шүү. Хайрт минь тэгвэл яадаг бэлээ. Ханаас тэгв гэжтэй. Энэ хүүгээс 3 их чинь бил. Гайгүй байлгүй. Муу юм болохгүй биз. Чи харж л байгаарай" хэмээн Мор завга нэмсэглэн хэлв. Мартиныг хэрхэн үзэж байгаа нь ийхүү бүрэн тодорхой болов. Тэгж байтал Артур Нормон хоёр нэг нэм гарагт ундаг дугуйгаар хотоос гарч зугаалын химэн бөөн гайтар. Хэрв Руф хамт зугаалах гэж байгааг мэдээгүй бол Мартин зугаалахыг хэрхэн сонирх бил. Дугуй унаж үзээгүй боловч нэгэнт Руф явах гэж байгаа болохоор эргэлзэх явдалгүй. Зайлшгүй унаж сурах хэрэгтэй болов. Тээнхүү харих замдаа дэлгүүрээр орж $40 дугуй худалдан авлаа. Тийм хэмжээний мөнгийг Мартин хамгийн хүнд хүчээр ажилд бүтэн сар зүтгээд ч олохгүй билээ. Тэр зардал өвөр төрүүг нь эрс гоослов. Гэсэн ч Томпсоны газараас авах ёстой $100 төр багжуулын сэтгүүлийн газараас авах $420 нэмж бодоод олсон мөнгөнийхөө зарим хэсэг гихч болов эвтэйхэн борлуулав хэмээн дотроо баярлаж явжээ. Дугуйн дээр дөнгөж мордонгууд өмд цамцаа хүү татуулсныгаа тэр юмны төдий сонсонгүй. Хэгэн Баатамын мухалкаас хувцас засварын газартай утсаар ярилцсан шинэ костюм захиалав. Дараа нь гадна талын нарийнхан шатаар дугуйга чирэн суудаг өрөөнд оруулаад ор дээрээ янзлан зайчилж өөрийн бие ундаг дугуй хоёрыг арайхийн шингэв. Нэм гаргийн эсэлтийн шалгалтанд бэлтгэх өдөр болгон зориулахаар шийдсэн боловч нөгөөх совд түүхчийн тухай өгүүлэлгээ бичхийг яаран сэтгэл татагдаад
Уураг тархийг эзэмдэн баясгаж бүхий. Тэр гоо сайхныг цаасан дээр дүрслэн босгохоор ноцолдож бүхэл өдрийг өнгөрөв. Болширэгчдийн тухай өгүүлэлгийг нь тоомч сонин бас л нээдэлж өгсөнгүй. Гэвч үүнд Мартины урам өчүүхэн ч хуугарсангүй. Сайхан мөрөөдөлд сэтгэлхэд хөдөлсөний улмаас хоолоо идгэж 2 удаа дуудахад сонсохгүй өнгөрөв. Ердийнхөө зашлаар нэм гаргийг тэмдэглэж хийсэн Хиггинботомын нарийн хоолыг Мартин эдийн ийхүү амсаж чадсангүй. Хиггинботомгүй энэ өдөр хийдэг хоолоо аж байдлын хувьд сүрхий чинээлэгчсний биет нотолгоо хэмээн бахархаж Америк маягаар амьдарч байсан цагт Монголын худалдагч хүнд худалдааны газрын эзэнч болж чадна гэх зэргээр Америк маягийн амьдралыг магтан хий цэцэрхдэг зантайч. Даваа гарагийн өглөө Мартин эдийн совд дүүгчдийн тухай дуусгаж чадалгүй орхисон өгүүлэлгээр гонигтай хараад Оклендын сургууль руу явлаа. Түүнээс хойш хоногийн дараа дүнгээ сонсохоор сургуульдаа дахин очивол хэлний зүгээс босод бүх хичээлд муу дүн авчий. Нүдэндээ зузаан шил зүүсэн профессор Хелтон түүний өдөөс ширтэн хараад "Чи хэлний зүгээ гарамгаа сайн мэдэж байна. Тэгсэн мөртөө бусад хичээлийн талаар мэдэж байгаа юм чамд даан чалга. Ёр наалга да. Ялангуяа Америкийн нэгдсэн улсын түүхийг мэдэхгүй байсныг чинь хэлийгэвээс үг олдохгүй байна. Чамд зөвлөж хэлэхэд" гэснээ үгээ таслан Мартиныг туршлагын хуруу шилмитээр гайхрамжгүй хүйтнэр харав. Тотмид цээжилсэн мэдлэгтэй профессор Хилтон энэ сургуульд физик зааж олсон цөө мөнгөөр өнөр ам бүлээ тэжээдэг ажээ. "Профессор ва нэрэн тийм байна гэж юу?" хэмээн Мартин хүлцэнгүй лавлаж асуухт энэ профессорын оронд лавлах хилцгийг төлөөлөн надтай хамт нөгөө номын сангийн эрхлэгч ярилцаж байгаа болоосоо гэж боджээ. "Зөвлөж хэлэхэд чи урдаар баг сургуульд 2 жил суралцаад ирж шалгуулмаар байна. За ийм шивдэ" гэж профессор хариулв. Мартин энэхүү бүтэмжгүй явдалтаа төдийлөн гонсоогоогүй боловч профессор Хилтны ярьсныг Рөвд дамжуулж хэлснийхээ дараа түүний элтэд урам хугарсан байдлыг хараад өөрийгөө бодох бус. Харин Рөвийн төлөө зовон эсэлтийн шалгалт өгч чадаагүйдээ харамсав. "Би чамд хэлсэн биш үү? Чи мэдлэгээрээ босод оюутнаас хавьгүй илүү байлаж гэсэн шалгалт өгч чадахгүй байсан юм. Дистаратаа суралцаж чадаагүй, баяг хичээллэж байгаагүйхөө арга байж үт. Одоо чи тодорхой дистаратаа суралцаж сайн багшаар хичээл заалгах хэрэгтэй байна. Ер нь мэдлэг бол үндэстэй байх ёстой. Профессор Хилтний хэлдэг түмэн зөв. Хэрэв би чиний оронд байсан бол оройн баг сургуульд л ормоор байна. Одоо чи жил хагас гэртээ төр сургууль хийвэл 6 сар хэмнэж болно. Төр сургууль хийвэл бас өдрийн цагаар юм бичих зав зайч гарна. Хэрэв бичих зохиолын ажлаар хөөцөлтөд бүтмээргүй бол бас бус ажил хийгээд ань зуучж болно шүү дээ" гэж Рүүф хэлвэ. Хэрэв өдрийн цагаар ажилдаа зурлаад үдэш оройн цагаар хичээл сургуультай хөөцөлтөд байвал хэдий заванда чамтайгаа уулзаж байх билээ гэсэн бодол Мартин төрж түүнийг хэлэхээс имэн оронд нь "Би хүүхэд бишээ. Оройн сургуулаар яваад ч яах билээ. Тэгхтэрээ тулах юм бол би сургууль соёлоор хөөцөлдөж явахын хэрэг чалга. Гэхдээ миний бодлоор бол оройн сургууль дэмий санагдаж байна. Сургуулийн багш нараар хичээл заалгаснаас өөрөө бие даавал хавьгүй түргэн сурна. Цагаа дэмий нөхцөөхөн нэмэр." Рүүфийг бодсондоо түүнийг өөрийн болгож авахыг хүссэндээ Мартин ингэж хэлв. "Би цагаа тэгж дэмий нөхцөөж чадахгүй. Надад тэгж байх зав чалга" гэхэд Рүүф "Чамд хийх ажил даанч их байна шүү дээ" гэл. Рүүф өөдөөс нь ээлдгэр харахад Мартин хэлсэн үгнээс нь зүрсэндөө харамсан өөрийгөө юу ч мэдэхгүй мал шиг амтан хэмээн зэмлэвэ. Физик хийм судлахад лаборатори хэрэгтэй болно. Алгебр геометрийн хичээлийг бие дааж үзээд яасан ч ойлгохгүй. Чамд зааж сургах мэргэжлийн туршлагатай багш заавал хэрэг болно. Рүүфийг ингэж ярихаар Мартин хариуд нь хэлэх ая тайхан үг хичээнгүйлэн ирэх мэт хэсэг дуугээ суусна. "Чи намайг сагс урч байна гэж битгий бодоорой. Чухамхүү үннийг хэлэхэд бүгдийг нь амархан сурчхаж болмоор л санагдаад байна. Би юу ч гэсэн сурч чадна. Нугас усандаа хичнээн дуртай байдаг бол би эрдэм номд 40 дуртай. Хэл зүй яаж сурсныг чи өөрөө харсан шүү дээ. Надад үзэж судалсан зүйл цаана бас их буй. Би хичнээн их уншсан гэж. Чи бодоод санаантай багтахгүй. Намайг дөнгөж суралцаж эхэлж байгаа хүн гэдгийг бодолт надад гээд жаахан төгдөрснэ. Хүчил дутаад байна гэж эрсгэн хэлээд "Би саяхнаас л шугам дээрээ зогсож байгаа хүн гэдгийг бод" гэхэд "Шугам дээрээ зогсох гэж яахыг хэлж байгаа юм?" хэмээн лавлаж асуув. Мартин "Ёсыг тайлж байна" гэж хэлэх гэснээ "Санаатай юм" гэхэд
Наад үгэнд чинь ямар ч утга алга хэмээн Руф дахин шүүмжлэв. Мартин өөрөөр илэрхийлэхийг эрмэлзэн би зүг чигээ одоогоос л баримталж байна гэх. Руф зөвхрөөд энэ удаа дуугийн өнгөрөв. Мартин яриагаа үргэлжлүүл. Миний бодлоор шинжлэх ухаан гэдэг чинь газрын зураг агуулж байдаг хөлгийн жолоочийн байрлал гэсэн үг юм. Номын санд орох бүр надад дандаа тэгж санагддаг. Багш хүний ажил бол сурагчдыг тэр олон зурагтай ээлж дараагаар нь танилцуулах юм шүү дээ. Өөр юу байх вэ? Нэг үгээр хэлэхэд багш хүн гэдэг чинь замчин гэсэн үг. Тэд шин юм санаачлан зохиож, шин юм бүтээж чадахгүй улс бил. Газрын зураг дээр байхгүй юм байхгүй. Шин тулгар хүн бодилж магадгүй тул хаана юу байгааг зааж өгөх нь л чухал. Харин би бол бодлохгүй хүн. Би юу хийхийгээ өөрөө мэднэ. Би бас л буруу хазгаа хэлж орхивод. Юу хийхээ бос юу хийхээ гэж ийхүү залруулж хэлэхэд нь Мартин. Тийм ээ тийм. Юу хийхээ мэднэ. Хэмээн давтаж хэлээд. За байц. Би юу ярьж байлаа? Өө тийм. Тэнгисийн зургийн тухай ярьж байсан. Өөр хүмүүнд бол гэсэнд. Хүмүүст гэж яриач. Хэмээн дахин залруулав. Зарим хүмүүст замчин хэрэгтэй л дээ. Энэ бол нэг хэрэг. Харин миний хувьд гэвэл тэртээ тэргүй болмоор санагдчих. Би газрын зураг тойрон улиг томог болтлоо эргэлдсэн болохоор аль нь хэрэгтэй, аль нь хэрэггүйг мэднэ. Аль эргийг судлах аач би мэднэ. Энэ талаар би хэнийг хүүхч дагуулахгүй. Флотын хурдыг хамгийн удаан хөлгийн хурдаар хэмждэг юм. Сургуульч бас адил байж таарна. Багш нар сурлагаар хоцорч яваа сурагчдаа орхиод явахгүй лав. Иймд бие даавал илүү архицтай байна. Ганцаараа яваад хүний замын саад баг гэж Руф цэцэн үг иш татав. Би ганцаараа биш, тантай хамт явмаар байна гэж Мартин золтой хариулчихсангүй. Нарлаг нүд алдан михцээ одод энэ замд хүүхэнтэй хөдлөлдсөн явхад түүний алтлаг шар ус хийсэж газарт нь хүрч байх тийм зураг дэс сөөлөл Мартины урд үзэгдэх адил болов. Тэгээд үг хэллгийнхээ болохыг мэдрэл. Борхон минь. Өөрийнхөө үзэж байгаа хүүхэнд үзэгдэл ярьж чаддагч болоос. Сэтгэлийнхэн тойлонд гэнэт дүүсэн буй болдог тэр үзэгдлийг хүүхэнд зураглан харуулах гэсэн шуналтай хүсэл түүнийг өвдтөл хатгах шиг болов. Тэгээд гэнэт ойлгов. Нууцын түлхүүр энэ байх нэ. Агуу их урчууд яруу найрагчд. Зохиолчд үүнийг хийдэг шүү дээ. Үүндэл тэдний агуу их гайхамшиг байна. Тэд үзэж, бодож, мэдэрч байгаа бүхнээ үгээр илтгэж чаддаг. Нарлан унтаж байгаа нохоо зүүдлэн гангинаж байх нь олон боловч юунаас гаслан гангиснаа тайлбарлаж чаддаггүй. Тэгвэл наранд унтаж байгаа нохооноос дээрдэх юм байхгүй нэ. Үлгэрийн гайхамшигтай зүүдлэвч түүнийг Руфт өчөх чадалгүй байв. Одоо унтаж ханлаа. Хэлнийхээ эрэг гартал, нүдээ онгойтол, үдсэн бүхнийхээ үлгэрийн сайхныг Руфт хэлж чадах болтлоо сурч ажиллах болно. Сэтгэлийн нууцыг эзэмшиж үгийг дуулууртай зарцаа болгоод тусгай утгын жирийн нийлбэрээс илүү цоошин юм буй болгон түүнийг холбож чаддаг хүмүүс бий шүү дээ. Хэдийнээс өөрийг нь зовоосон нууцын гүнд нэгэн агшинд нэвтрэн орлоо гэсэндэ сүрдэн биширч түүний өмнө нарлаг оддын орон дахин гэрэлтэв. Чив чимээгүй болсон гайхаж Мартин дахин ухаан ороход Руф түүнийг нэмсэглэн харж байв. Би сэрүүн байж зүудлээ гэж Мартин хэлв. Энэ үгийг хэлэхдээ зүрх нь хүчтэй цохилвоо. Яаж ийм үг олвоо? Нүдэнд нь үзэгдсэн юмнаас болж яриа тасарсныг энэ үг зөв тайлбарлав. Энэ ч гайхамшиг. Тэр сайхан санааг хизээж ингэж сайхан илэрхийлж байсангүй. Бас оролдож үзээгүй билээ. Тэгнэ тэр одоо тодорхой боллоо. Swinburne, Gilling, Gennison бас бусад агуу их найрагчид оролцсон учраас тэд чаддаг л болсон байна. Совд түүхчт нь санагдваа. Өөрт нь байсан гоо сайхны үгээр илэрхийлэх гэж хизээч оролдоогүй. Хэрв тэгж оролцсон бол тэр өгүүлэлэг огт өөр болох юмсан. Хичнээн их сайхан бичиж болох байсанд баг айх шиг болов. Гэтэл ургуулan бодох чадвар нь түүнийг улам цааш хөдөлнө. Тэгээд ингэж бодлоо. Сэтгэл догдлуулсан гоо сайхныг шүлгээр, аялах сайхан шүлгээр, агуу их яруу найрагчд шиг бичиж яагаад болохгүй байх вэ? Руфт гайр сэтгэлтэйг энэ дурлалын далдын сайхан сэтгэл татмыг илэрхийлэхгүй юу? Яруу найрагчийн хийснийг яагаад хийж болохгүй байх вэ? Тэд нар дурлалын тухай шүлгэлдэг. Тэгвэл би ч гэсэн шүлгэлий. Чөтграф гэж. Энэ үг чихэнд нь аян гадил нэжигнэн сонсогдох шиг болов. Мартин хүсэл бодолтой хөдлөгдөн үүнийг дуултахаар хэлжээ.
Цус хурж царайн часуулаа. Би уучлаарай намайг. Би бодолтой автагдаж гэж шивнэ. Та энэ үгийг би мөргсөн гэж хэлдэг шиг л хэллээ шүү гэж хүүхэн аль яалахыг оролдсон боловч хамаг дотор наарцаачи. Рууф насандаа анх удаа таньдаг хүнээсээ хараал сонссон учраас ихэд цочирдов. Гэхдээ түүний сонор ариун ёсны сэтгэл хоёрыг нь гутаасанд биш, харин түүний эмэгтэй хүний нандин чанарт нь гэнэт нэвтрэн салхилсан салхины үлээлт түүнийг айлгав. Гэлэж гисэн Рууф Мартиныг уучлж өрөвчгөн сэтгэлтэйгээ өөрөө гайхав. Яагаад ч юм бэ? Түүнийг уучлах амархан байв. Амьдралынхаа нөхцөл түүнийг бусадтай адил байлгахгүй байгаа боловч өөрөө үүнийгээ засахыг мэрэж нилээд амжилт олвоо. Гэтэл Рууфийн өрөвчгөн байхыг хялбархан тайлбарлах өөр шалтгаан байгаа нь хүүхний толгойд орж ирсэнгүй. Рууф Мартин жинхэнэ ёсоор инхрий ханддаг боловч түүнийг мэдэхгүй явна. Мэдээж ч чадахгүй байв. Тэр хүүхэн хайр сэтгэлийн хөнгөн шуналж амсалгүй, сэтгэл мэдрэлээ ялган салгаж чадахгүй, 24 насаа тайван насалсан учраас одоо түүнийг хайр дурлал ээж байна гэдгийг ойлгосонгүй. Мартин совд түүхчээ бичгээр дахин барьж авав. Хэрв шүлэг бичмээр санагдаж самгардахгүйсэн бол тун түргэн гүйцэж болмоор байв. Хайр сэтгэлийн тухай шүлэг бичих яахын аргагүй тэр хүслийг ориглуулагч нь Рууф билээ. Гэлээч гисэн бичиж гүйцээсэн шүлэг Мартинд нэгч байсангүй. Яруу найраг бичих эрдэм урлагийг ахархан хугацаанд эзэмшиж хэн яаж чадах билээ? Шүлгийн айзам хэмжээ зохион байгуулалт хүртэл түүнд дийлэмгүй төвөгтэй санагдана. Гэтэл бас тэр бүхний наан учир нь үл тайлагдах нэг зүйл их яруу найрагчдын зохиолд байдгийг анзаарав. Тэр нь яруу найргийн сүнс бөгөөд Мартин өөрийнхөө шүлэгт тийм сүнс шингээх гэж оролдоод юр барсангүй. Яруу найргийн тэрхүү сүнс нь Мартинд солонго, уняар, туяач юм уу гэмээр болж гар хурууных нь ойролцоо хийсэн наалдана. Барайд авъя гэж оролдоно. Эхэл сайндаа зах сэжүүртүүдийн гарт өртөж, тэгж зохиосон шүлгийнх нь зарим нэг мөр чихэнд хөгжим мэд эгшигтэй сонсогдох буюу биелээд нүдэнд нь тодрон харагдах шиг болдог байв. Энэ нь Мартины хорхой хүргэж уламж зовоох болов. Сайхан үг хэлнийх нь үзүүрдээр цугулцах боловч бичээд үзэхэд үргэлжилсэн жирийн хідэн үг болж хувирна. Бичсэн шүлгээ уншаад үзэхэд мөр бадган дүрмийн дагуу аятайхан болсон байх авч нөгөөх галдвал бадардаггүй байв. Чухам яагаад ингэж байгааг ойлгож ядан аргаа барч заримдаа найруулал бичих ажилдаа буцаж орно. Үргэлжилсэн үгийн зохиол бичих түнд хавьгүй хэлбэр байж.